ер нь нэг одоо концепцийн шинжилгээтэй гэдэг юм уу, өөрчлөлтийг энэ тусгай зөвшөөрөлтэй холбогдуулаад хийх зайлшгүй шаардлага гарч ирээд байгаа хгүй. Өөрөөр хэлбэл хуулийн этгээд тусгай зөвшөөрөл авдаг. Жишээлбэл одоо юу гэдэг нь татвар итгэмжлэгдсэн хуулийн этгээд зөвшөөрөл авах гэж байна. Тэгэхээр тав хүртэл одоо тооны мэрэгсэн зөвлөгчтэй байх гээд. Тэгэхээр нөгөө мэрэгсэн зөвлөгч нь бол хэдэн ч компанид ингээд бичдэг байхгүй. Бичлэгийг л яваад байдаг. Манай ихтэй сургууль ялгаагүй тийм бай. Барилгын компаниуд тийм бай. Тэгэхээр нэг хүн бол хэд хэдэн компани зөвлөх үйлчлэгээгээд тэн дээр нь ингээд бүртгүүл яваад байдаг. А уг чанартаа бол энэ тусгай зөвшөөрөл бол хөвөл авах ёстой шүү дээ. Хувь хүний ур чадвар, хувь хүний өөрийнх нь одоо мэрэгчлэл боловсролын бэлтгэгдсэн байдлаар шалтгаалаад бид нар хувь хүнтэй энэ зөвшөөрлийг өгдөг. А тэр тухайн хувь хүнийг аваад үйл ажиллагаа зохион байгуулах нь бол дараагийн асуудал байхгүй, менежментийн асуудал байхгүй. Ингэж хийхгүйгээр шалтгаалаад хувийн ихтэй сургууль байгуулж байгаа хүн яаж вэ? Улсын сургуулиас баахан багш нарыг манай багш нар гэж бичдэг. Нөгөөдөө цагийн багш гэж явдаг. А нэг барилгын сан инженер бол 4-5 компанид одоо зөвлөх инженер гэж явж байдаг. Нэг одоо татварын мэрэгсэн зөвлөх гэхэд бас хэд хэдэн компанидаар ингээл явж идэг. Бид нар энэ тогтолцоог өөрчлөх юм бол илүү хүмүүс бол мэрэгших, а тэр компани ч бас тухайн чиглэлийн үйл ажиллагаа явуулах ийм орчин зүй шилжнэ. Бид нар зарим хуйлуудыг одоо тийм концепцээр өөрчилж байгаа. Тийм учраас хууль санаачлагчийн хувьд гэдэг юм уу, ажлын хэсэг байнга ороод эцсийн хэлцүүлэг хийхдээ энэ концепцийг авч үзээчээ. Тэгэхгүй бол нэг хуулийн этгээдэл бизнес явуулахын тулд за хаа өөрөө татварын хувь гэдэг 4-5 хүн бөглөөл материал өгөөл ирэх авчдаг. Тэгээ нөгөө хүмүүс нь тэр үйл ажиллагаанд чи оролцож чадахгүй эцээс ганц нэг хүнтэй тэр нь л үйл ажиллагаа явуулдаг, зарим нэг тэр компанид одоо байгаа гэдэг нэр зүгээд явж идэг. Ийм түгээмэл хандлага бол бүх салбарт байна. Эрүүл мэндийн салбарт байна, боловсрол дээр байна, барилгын салбарт байна, одоо энэ татвар дээр байна. Энийг өөрчлөлт яг хувь хүнлүүгээ тохирсон тэр зөвшөөрөл, тэр сургалт мэрэгжлийн бэлтгэгдсэн байдлыг хангаад явах юм бол их олон зүйл өөрчлөгдөнө гэсэн ийм итгэл үншил бол над төрөө томлт. Тийм учраас хуулийнхаа эцсийн хэлцүүлэг дээр энэ салыг авч үзээчээ. Тэгэхгүй бол зүгээр нэг бизнес хий гэсэн хүн нэрх авахын тулд хэд хэдэн хүнийг бөөгнүүлж орчиход тэгээ эцсийн эцэд бол тэдний нэрээр л үйл ажиллагаа явуулж байгаа болохоос яг энэ дээр тулгуурлаад үйл ажиллагаа явуулах хүн олдохгүй. Энэ салыг одоо сая ялангуяа тэр 9-1-ийг татчих байгаатай холбогдуулаад 9-1-2-тэй холбоотойгоор за саяын тэр 11-1-тэй холбоотой гарцаа авахгүй эргэж таавах нэг үсвэл яаш юм. Ингээд тогтолцоогоо өөрчлөхгүй бол зүгээр л бизнес хийх гэсэн хүн хэд хэдэн хүний нэр үчээд эцэс нь ганцхан хүн л тэр үйл ажиллагаа явуулна. Тэгээ нөгөө компани үйл ажиллагаа явуулж бол. Тэгээ зөвшөөрөл нь бол бас хоёр гараад байхгүй. Нэгдүгээр мэрэгсэн зөвлөхийн үйлчлэгээ авахын тулд тэр үчин тодорхой шалгуур хангах хэрэгтэй. Дээр нь компани дахиад тусгай зөвшөөрөл авах нэгэд ингээд шат дамжлал, хариуцлага, үйл ажиллагаа дээр бол зөрчил гараад байгаа маа. Энийг бол нэлээд олон хуйлууд дээр өөрчлөлтүүд ярьж байгаа учраас одоо энэ шинэ хуйлын дээр бас харгалзаж үзээч. Ялангуяа хуулийн төсөл санаачлагч нарын дээр бас анхаараач гэсэн. Таасрын гүшүүн хариулъя. Баярсан гүшүүний санд асуулт хариулъя. Тайлбарт. Чухал асуудал өндөж юм л да. Тэг яг ийм асуудлыг бид нар бас гарч болцчихгүй гэсэн үүднээс 15.1.4 татварын мэрэгчсэн зөвлөх тавих шаардлагаар бол ерөөсөө эрдэм шинжилгээ сургалтын чиглэлээс өөр давхар ажил эрхлэхгүй түнчлэн бусад ийм татварын одоо итгэмжлэгсэн хуулийн этгээд давхар гэрээгээр ажиллахгүй байх ийм заалтыг оруулж гисэн байгаа. А ер нь хуулийн этгээд байх шаардлага юунаас хөдөлтэй вэ гэдэг талаар бол ажлын хэсэг нэмэлт тайлбар хүсэн дээр их эрдэнэ гэж шүү.